Дэлхийн хувцас үйлдвэрлэлийн алдартай брэндүүдийн нэг United Colors of Benetton албан ёсны төлөөлөгчдүүдийг үе Итали улсын байгаль орчин дээлтэй орчин үеийн дэвшилтэт технологийн үйлдвэрийг байгуулан Монголынхон уламжлалт үнэт баялаг малын жохын түүхийн эдийг боловсруулан өндөр чанартай уураг тэжээл үйлдвэрлэгч Promontrade хязгаарлагдмал хариуцлагатай компани ерхий захирал Ям Дэлхийг оюун. За, сайн байна уу? Сайхан зусч байна уу? Сайхан зусч байна. За, манай эко телевизийн сайн байна уу захирлаар нэвтрүүлэгт оролцож байгаа урилга хүлээж авсан Оюунбат захиралтай талархаж байна. За, баярлалаа. Байгаль орчинд хамгийн ээлтэй технологи л доо манай Италийн өдөр. United Colors of Benetton оруулж ирээд одоо 12 жил болох гэж байна. Байгаль дэлхийг л бид нар аргадаж, буцаж хэвэнд нь оруулна гэдэг бол бидний одоо зорилго байх ёстой маа.